Тав хүндээ гарын сардын модон нас наран цэцгэр эмчилгээ төвшүүлээ. Энэ гоё дараа юм болцоотой. Ийм гоё наран цэцэг байгаа. Гарын сарын 20 дээр ингэж цэцгэлсэн баг арай. Ийм гоё. Тэгээ тав хүнд эннийхээ болцоог явуулна. Олон нас дэн гэхтээ Top numbers. Тэгээд энэ топ намба ургасан байна. 3 метр өндөр. Топ намба гэхдээ цэцгэлээ дууссан байна шээ. Энэ хараа топ намба энэ цэцгэлээ дууссан байна. Энэ хараа топ намбагийн мод бодоод навчин арай өөрч. Ийм хараа. Топ намба болохоор энэ том юм штэ. Ийм нарийнхан ийм навчтай. Энэ болохоор нарны нүд юм. Нарны нүд ингээ өрөө өгч байна одоо. Энэ астрайн. За тэгээд энэ гоё наран цэцгээ та бүхэн тариараа олон нас наран цэцэг байгаа. Аран сард ингэж гоё цэцгэлдэг. За би та бүхэнд үзүүлэх гээд энд гаргаад ирсэн байгаа нэг хараа. Ийм болцоотой дараа. Ийм нарийнхан болцоотой. Энэ нэг болцооноос гараа юм болцоотой. Болцооноос ингээ үндсэн гараад байна. Энэ ингээд өөрөө ингээ хаваал тэлээд ургаад юм. Тэгэд ийм орой цэцгэлдэг байхгүй юм их гоё. Гарын сарын 20 болсон. Зүгээр жоохон даарцсан биш. Тэгээ бэрцсэн. Цэцгэн минь юм гоё байгаа байхгүй юу?